Эрхэм үзэгч та бүхний орон амгалан айлтгая. Мэжил телевизийн мэдээллийн хөтөлбөр эхлэж байна. Анхаарлаа хандуулна. Өнөөдөр Доронтой аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын 7 дугаар хуралдаан боллоо. Хуралдаанаар 15 асуудлыг хэлэлцэх байснаас 14 асуудлыг хэлэлцсэн байна. Доронтой аймгийн иргэдийн төлөөлөгчдийн 7 дугаар хуралдаан 50 гаруй хувийн эрсдэлтэйгээр эхлэж, хурлыг иргэдийн төлөөлөгчдийн хурлын дарга хашиг тогтох нээж үг хэлсэн юм а. олон нийтэд нээлттэй хүргэж байгаа хөрөнгөний ажилтнууд энэ хуралдааныг анхааралтай ажиллаж байгаа ах хэрэгтэй. Та бүхнийхээ өнөөдрийн амгалан айлтгыг мэдчихье. Дорны тал утгын хаврын мөр орж, малын шоог хийж, нар наашиж, их хөдөлмөр бүтээн байгуулалтын ажлууд ундраж ирж байна. Бид бүхний батлсан төсөл хөтөлбөр, бодлого шийдвэрлэх бүл бүрдэн хэрэглэх хугацаа, шалгуур үзүүлэлтийн нэгэн тодорхой тул аймгийн засагтар түүний хамрын газар харьяа айлтгууд хэрэгжтийг ханган ажиллахтайгаар санаачтай гарган идэвхтэй ажиллаж байгааг онцлон байна. Төрийн болон орон нутгийн өмчийн байгууллагууд салбар бүрээрээ энэ хуралдан авах бараа ажлын үйлчилгээгээ олон нийтэд танилцуулсан өмнө хийгдэж байгаагүй шинжлэх өгөөд ач холбогдолтой ажиллагаа. Нэгд аймгийн иргэд аж ахуйн нэгжүүдэд хуралдан авах бараа ажлын үйлчилгээгээ нийтэд танилцуулсан учраас тэдэнд маань хуралдан авах ажиллагаанд давуу эрхлээ олгох боломж бүрдэж байна. Зарим иргэд аж ахуйн нэгжүүд эхнээсээ бэрээ хэрэгцээ байгуулаад үйлдвэрлэлээ эхлүүлж байгаа бодит жишээч байна. Мөн аймгийн иргэдийн хурдаас баталсан нийгмийн болон бусад салбарт хэрэгжиж байгаа төсөл хөтөлбөрүүдийг олон нийтэд танилцуулах, явцын хэрэгцээг тайлбарлах ажлыг аймгийн засагтар түүний хамрын газар санаачлан өчигдөр зохион байгууллаа. Энэ нь аймгийн иргэдийн төлөвлөлтийн хурдаас гаргасан бодлого шийдвэрийг олон нийтэд хүргэж хэрэгжтийг хангахад хурлаас гаргасан тогтоол шийдвэр цаасан дээр үлдэх биш, бодит ажил болон биелэгдэх тал дээр үр дүнтэй ажиллаж байна. Энэ мэдчлэн аймгийн хурлаас батлан гаргасан бодлого шийдвэр болон өөрийн үндсэн чиглэлийг хэрэгжүүлэх талаар аймгийн засагтарын дэргэдэх агентлагууд санаачлагтай ажиллаж, улс салбарынхаа хэмжээнд хэрэгжүүлж шагнал барьж шалгаж байгаа олон сайхан мэдээлэл байна. Ажил үйлсээ улс аймаг орон нутгад оршуулж байгаа агентлаг хэвцийн дараа бодлогоор болон нийт ажиллагчдад аймгийн иргэдийн төлөвлөлтийн хурал түүний төлөвлөлтийн өмнөөс баяр хүргэж амжилт хүсье. Сайн хажуугаар сар гэж бүх байгууллага, бүх төрлийн албан хаагчид, бүх хөтөлбөрийн ажил чиглэл сайн биш байгаач бодстой. Иргэд олон нийтийг чиглэлдүүлдэг, хүн суртал ёс зүйн зөрчилдөг, иргэд олон нийтэд үйлчлэх, бодлого шийдвэр сутгаж хэрэгжүүлэх талаар хангалтгүй ажиллаж байгаа байгууллагын дарга хөтөлбөрүүд төрийн албаны талаар иргэдийн зүгээс болон аймгийн иргэдийн төлөвлөлтийн хурлын төлөөлөгчид шүүмжлэлтэй хандж байдгийг энд онцлон төлөвлөж байна. Бид өнөөдрийн хурлаараа олон чухал асуудал хэлцээр төлөвлөж байна. Аймгийн газар зохион байгуулалт, шинээр иргэдийн үйлчлэх газрын байршлыг тодорхойлох асуудал, хөгжлийн томоохон батлуулах аймгийнхаа аялал жуулчлалын маасар төлөвлөгөө хэрэгжсэн багтах, мөн аймгийн маань иргэдийн амин чухал хэрэгцээ анхаарал татсан асуудал болох эрүүл мэндийн салбарын өнөөдрийн байдлыг тулгамдсан асуудлыг сонсох гэх мэтчлэн олон чухал асуудлууд биднийг хүлээж байна. Эрхэм төлөөлөгчдөө эрийг эрхэмлэж, дэгийг сахиж, бусдыгаа хүндэтгэж, олон уралц үзлээр үзэл бодлоо уралдуулж, иргэдийнхээ хүлээсэн итгэлийг зүтгэлээр хариулахын төлөө чин сэтгэл байдлан асуудлыг хэрэгцэн шийдвэрлэж ажиллацгаая. Өнөөдрийн 7 дугаар хуралдааны хэрэгцээ асуудалд нухацтай хандж, хуралдааны үйл ажиллагаанд хариуцлагатай өдөр сансагт оролцохыг та бүхэн хүсье. Өнөөдрийн хуралдаанд эрүүл зохиох 35 төлөөлөгчөөс игсэн 23 төлөөлөгч хуралдааны төлөв хүргэцгийг нийт 65.65%-ны 7 хувьтай байгаа учраас 7 дугаар хуралдааны ажлыг нийслэн үзье. Иргэдийн төлөөлөгчдийн хурлын 7 дугаар хуралдаанаар иргэдийн төлөөлөгчдийн хурлын бодлогын хорооны бүрэлдэхүүнд нэмэлт өөрчлөлт оруулах тухай Доронт нийтийн аж ахуй орон нутгийн өмчт үйлдвэрийн газрын 2018 оны 3 дугаар сарын 13-ны өдрийн 66 тоод албан бичгийг танилцуулж шийдвэрлэх тухай
За 2018 онд иргэн дэмжлүүлэх газрын хэмжээ, байршил, зориултыг тогтоох тухай, газрыг улсын тусгай хэрэгцээнд авах тухай, Арилан сумын 9-р цэцэрлэгийн газар, ахмадын асрамжийн газар, зарим сумдын цагдаагийн хэсгийн байрны газрыг шилжүүлэх тухай асуудлууд, мөн газрын зориулалт өөрчлөх тухай, за хүний хөгжлийн ордон барих газрын асуудал, аялал жуулчлалын мастер төлөвлөгөө батлах тухай, аймгийн эрүүл мэндийн салбарын мэдээлэл сонсох тухай, аймгийн баяр наадам зохион байгуулах хороо байгуулах тухай, ашигт малтмал газрын засны газрын 2018 оны 3 дугаар сарын 5-ны өдрийн албан бичгийг танилцуулах, шийдвэрлэх тухай, газрын тос олборлолт уул уурхайн үйлдвэрлэлийн зориулалтаар газрын доорх гүний ус ашиглахыг хориглох тухай, аймгийн 2018 оны төсөвт нэмэлт өөрчлөлт оруулах тухай гэсэн 15 асуудлыг хэлэлцэхээр оруулж ирсэн. За төлөөлөгчдөөс зарим асуудлыг хасах санал гаргаж, газрын зориулалт өөрчлөх асуудлыг хасснаар 14 асуудлыг хэлэлцсэн юм а. Мэдээллийн хөтөлбөрийн ивент тэтгэгч Дорны мундраг цэвэр ус. Дорнотоо нийтийн аж ахуйн орон төхөөрөмжт үйлдвэрийн газрын дулааны шугамсалжээний гэмтлээс үүдэлтэй хүн амны хэрэг 4 шатны шүүхээр дамжин эцэслэн шийдвэрлэгдэжээ. Дорнот нийтийн аж ахуйн орон төхөөрөмжт үйлдвэрийн газар хохирогчийн төлөөлөгч Бэх хоёрт 145.8 сая төгрөгөө олгохоор болсон байна. Дорнот аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын 7 дугаар хуралдааны эхэнд Дорнот нийтийн аж ахуйн орон төхөөрөмжт үйлдвэрийн газрын шүүхэн шийдвэрийг биелүүлэх тухай асуудлыг хэлэлцлээ. Тодорхойлбол 2014 оны 9-р сарын 6-ны өдөр Дорнот аймгийн Арилан сумын нутаг дэвсгэр орон сууцны 22 дугаар байрны хойд талын дулааны шугамсалжээнд гэнтийн ослох гарч халуун ус ихээр алдагдан хөрсөнд нэвчжээ. За улмаар тухайн газар явж байсан 14 настай хүүхэд цөмөрч унан түлэгдэж амиа алдсан хэрэг гарсан байна. Энэ хэрэг 4 шатны шүүх хурал дамжиж эцэст нь 2017 оны 9-р сарын 27-ны өдөр дээд шүүхийн хяналтын шатны эрүүгийн хэргийн шүүх хуралдааны тогтоолоор Дорнот нийтийн аж ахуйн орон төхөөрөмжт үйлдвэрийн газар хохирогчийн төлөөлөгч Бэх хоёрт эрүүл мэндэд учирсан гэм хорийн болон оршуулгын зардалд 145.8 сая төгрөгийг олгохоор шийдвэрлэжээ. За уг шийдвэрийг үндэслэн 2018 оны 1-р сарын 12-ны өдөр Дорнот аймаг дахь шүүхэн шийдвэр гүйцэтгэх албанаас шүүхэн шийдвэрийг гүйцэтгэх мэдэгдэл Дорнот нийтийн аж ахуйн компанид хүргүүлжээ. За мөн тус байгууллагын арилжааны банкнд харилцах дансыг ч хаасан байна. За үүний дараа 2018 оны 2-р сарын 2-ны өдөр Дорнот нийтийн аж ахуйн орон төхөөрөмжт үйлдвэрийн газраас шүүхэн шийдвэрийг хүлээн зөвшөөрөх байгаагаа мэдэгдэж Монгол Улсын дээд шүүхийн ерөнхий шүүгчид гомдол гаргасан боловч гомдлыг хүлээж аваагүй байна. За иймээс 145.8 сая төгрөгийг зайлшгүй төлөх шаардлага тулгараад байгаа учраас орон нутгийн өмчийн захиран зарцуулах тухай шийдвэр гаргаж өгөх хүсэлтийг Дорнот аймгийн засаг дарга болон Дорнот аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын даргад ирүүлсэний үндсэн дээр иргэдийн төлөөлөгчдийн хурлаар өнөөдөр хэлэлцлээ. Энэ нэг эмзэг асуудлаа ингээл хэрэлдээ л дээ. Ингээд баймаргүй байна. Тэгээд ийм учраас би энийг хасаач. Дээд шүүхийн шийдвэрийг хүний амьтаа холбоотой ийм зүйлийг аймгийн хурал хэлэлцээд нэг онгоо шившиг болохгүй. Хоёрдугаарт энэ хохирогч хариуцагчаар орсон газар байгаа үстэй. Би энийг ерөөсөй ойлгож дийлэхгүй байгаа учраас энийг хасаач гэдэг санал оруулсан юм. Тэгээд хасагдаагүй яг юу оруулж ирээд байгаа юм бэ? Айгүй ойлгомжгүй ш тогтоол тэр юу хоёрч байгаа. Хариуцлага алдсан хүмүүс бид нар хариуцлага алдаагүй төсөөс төлөвлөнө гэдэг байгаа мó? Эсвэл шүүхийн тогтоолыг хурал авч хилцээд байгаа мó? Яах гээд байгаа юм тэрийг тайлбарлаач. Сая дэлгэн төлөөлөгчийн хэлдэг нь зөв нэмээд хэлэхэд яг ийм тогтоол гарах гэж байгаа бол тэр 2-р заалтаа 1-р заалт 2-ын байрыг солио. Иймэрхүү имийг ойлгохгүй ийм асуудлыг хуралд оруулж шилжиж бэлтгүүлж идэг хурлын дарга тэр жоохон хуулийн мэргэжлөө мөчхөн бас бодолтой энэ дээр. Эхлээд төлөөлөн удирдах зөвлөлд даадгачаад эрхийг өгчөөд төлөөлөн удирдах зөвлөл чинь буцаад гүйх захиралдаа эрхийг өгнө шүү дээ. Ийм лог дарааллыг ойлгож мэдээ шийдчихэд энэ хурлыгаа тэгээ боловсруулчаад уул нь ер нь жоохон бичиг үсэг гадраад хүмүүс хуулиа ойлгож мэддэг юм бол уул нэгийг тэгэл хийчих юм. Тэгвэл энэ асуудлыг л аймгийн иргэдийн төлөөлөгчд хурд авч шийдэх ёстой л доо. Гэхдээ энэ өнөөдөр төсвийн тодглоор хэлцэх асуудал бас биш болов уу гэж бодож байна. Зүгээр цаашдаа ингээд маргаан гаргаад аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын дунд хэлэлцэн хэлцгүүд асуудал бол хууль дүрмийнхээ дагуу шийдээ. Өнгөрсөн олон жилүүдэд бол одоо аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын одоо төлөөлөгчдийг хүндэтгэж аймгийн шүүх прокуроос ажлын хатанд суудаг байсан шүү. Бас тайлбар өгчдөг байсан. Одоо ч н одоо бас иргэдийн заавал шүүхийн шүүгчэхгүй зохицуулах тэр шүүхийн дэргэдэх одоо эвлэрэн жуулчлах энэ төргээд байгууллагууд байгаа шүү дээ. Иймэрхүү одоо хуульд нийцсэн юмудыг бол тэр хуулийнхнаар нь тайлбарлуул. Зоргоо дэлгэр хоёр хүрлээ гурван хэлдээ тэрэгдээд асуудал биш шүү дээ. Жаарийн цаг авч байгаа.
байгуулдаг. Хурал ямар ч шүүхийн шийдвэр одоо жишээлбэл засаг дараач өнөө төрийн байгууллагыг төлбөр төлөхөөр шийдвэр гаргахад санхүү нь шүүхийн шийдвэрийг шууд үндэслээд хүлгээ хийдэггүй тухайн эрхлэх байгууллага нь захимж гаргадаг шүү дээ. Заавал давхар захимж тушаалаа гаргаад шүүхийн шийдвэрийг үндэслэн хохирлыг барагдуулахыг даалгасан тушаал гаргахтай адилхан энэ мөнгийг олгохыг даалгасан заавал тогтоол давхар гарнаа. Энэ шүүхийн шийдвэрийг хэрэгжүүлэх тухай тогтоол заавал гарнаа. За энэ тогтоол гаргаж өгөх газар нь бол иргэдийн хурлаа. Тэгэхээр бүр тэргүүлэгчдийн хурлаа хэлцэж гэж ирсэн байсан. Энэ бол хуралдаана, энэ бол мөнгөний асуудал хэдийн өөрийнх нь байгууллагаас гарах, хэдийн өөрийнх нь байгууллагаас гарч байгаа ч орон нутгийн өмчийн байгууллага, орон нутгийн өмчийн эзэн хурлаа. Тэгэхээр эзэн байгууллага нь буюу одоо орон нутгийн өмчийн эзэн энэ хохирдоо бараг төлж барагдуул гэдгийг нь шүүхийн шийдвэрийг хэрэгжүүлэх гэдгийг нь даалгах хэрэгтэй. Энэний дагуу гүйцэтгэх захирал хэрэгжүүлээд явах хэрэгтэй гэж аудитын байгууллагч өсвөлчөөс олгосон юм аа. Энэ шүүхийн шийдвэр дөрвөн шатны шүүхийн шийдвэрийг бол эрдэнэ хуралдаа бол танилцуулж байгаа. Эндээс бол ямарваа нэгэн мөнгө төлбөрийн шийдвэр бол гарахгүй. Энийг бол мэдээд орон нутгийн тайвшруулах компани өөр төр үүрээд шүүхийн шийдвэрийг биелүүлээд явна. Иргэдийн төлөөлөгчдийн хурлын төлөөлөгчдөөс энэ асуудлыг заавал хурлаар оруулах шаардлагагүй, дээрх зардлыг орон нутгийн төсвөөс гаргуулах гэсэн сонирхол бий эсхийг тодруулж ирсэн юм а. Харин төрийн болон орон нутгийн өмчийн тухай хуулийн 77 дугаар зүйлийн 1 буюу иргэдийн төлөөлөгчдийн хурал нь тухайн аймаг нийслэл сум дүүргийн өмчийн зүйлсийг хүн амаатлуулан өмчлөгч нь байна гэдэг утгаараа энэ асуудлыг иргэдийн төлөөлөгчдийн хурлаар батлуулж байгаа гэсэн тайлбарыг өгч байна. Мэдээллийн хөтөлбөрийн эвент итгэгч Дорны мундраг цэвэр ус. Өчигдөр Доронтой аймгийн нийгмийн салбарт хэрэгжиж байгаа хөтөлбөрүүдийг олон нийтэд танилцуулах өдрөлөг болсон. Одоогийн байдлаар Доронтой аймгийн нийгмийн салбарт хүний хөгжил чиглэсэн 16 хөтөлбөр хэрэгжиж байна. Нийгмийн салбарт 2014 онд 2 хөтөлбөр хэрэгжиж эхэлж байсан бол өнгөрсөн онд хамгийн их буюу 8 хөтөлбөр хэрэгжиж эхэлжээ. Нийтдээ 16 хөтөлбөрийг нийгмийн салбарын агентлагаас начлан орон нутгийн дэмжлэгтэйгээр хэрэгжүүлж байна. Боловсрол соёл урлагийн чиглэлээр оюутны хөгжил хөтөлбөр, номтой нөхөрлөлийн дэд хөтөлбөр, соёл урлагийн салбарын хөгжлийг дэмжих хөтөлбөр, багшийн хөгжлийг дэмжих эрдэм хөтөлбөр, цэцэрлэг хөгжлийн орчин, сургууль хөгжлийн орчин, зорилттой жилийн хөтөлбөрүүд хэрэгжиж байна. За биеийн тамир спортын чиглэлээр бүхий спортын төрлүүдийг хөгжүүлэх дэд хөтөлбөр, боксинг спортын шинэ хөгжил хөтөлбөрүүд, за гэр бүл хүүхэд залуучуудын хөгжлийн чиглэлээр эмэгтэйчүүдийн хөгжлийн хөтөлбөр, хүүхдэд ээлтэй засаглал 2020 хөтөлбөр, Доронтой аймгийн залуучуудын хөгжлийг дэмжих хөтөлбөр, гэр бүлийн хөгжил дэвшлэх хөтөлбөрүүд, за хөдөлмөр халамж үйлчлэгээний чиглэлээр ахмадын ачлал хөтөлбөр, Доронтой аймгийн хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн хөгжил хамгааллын хөтөлбөр, залуу малчин хөтөлбөр, хөдөлмөрийн аюулгүй байдал эрүүл ахуйн дэд хөтөлбөрүүд хэрэгжиж байгаа юм а. За эрүүл мэндийн чиглэлээр Доронтой аймгийн эрүүл мэндийн тогтолцоог бэхжүүлэх дэд хөтөлбөр тус хэрэгжиж байна. Тэгэхээр энэ төс хөтөлбөрүүдийг бид урд нь хийсэн ажлынхаа үр дүнг сая танилцуулж байна. За мөн одоо цаашдаа энэ ажлуудыг бол одоо сум орон нутаг болон багуудаар хийхээр бас төлөвлөж байгаа. Одоо мөн энэ жил хийж хэрэгжүүлж эхэлж байгаа хөтөлбөрүүдийг бас танилцуулж байгаа. Ийм арга хэмжээ бол өнөөдөр зохион байгуулагдаж байгаа. Хүний хөгжлийг дэмжсэн эдгээр хөтөлбөрүүдийн үр дүнг хүний хөгжлийн индексээр тодорхойлж болох юм а. Доронтой аймаг 2012 онд хүний хөгжлийн индексээрээ 21 аймагаас 20 дэрэмжлэгдэж байсан бол 2015 онд 6-ад 2017 онд 3-т жигсжээ. За бусад аймагуудын хэрэгжүүлэлтгүй нэлээд хэдэн хөтөлбөр манай аймагт буюу хөгжлийн бэрхшээлтэй иргэд рүү хандсан хөтөлбөр зөвхөн манай аймагт хэрэгждэг юм байлээ. За мөн одоо хамгийн их одоо яригддаг зүйл нь соёлын асуудал байдаг. Тэгэхээр соёл урлагийг дэмжих хөтөлбөрийг бас аймаг энэ жил бас боловсруулж хэрэгжүүлж эхэлж байгаа. За үр дүн бол мэдээж 4-5 жилийн дараа бол гарна. Мэдээж явцыг бол одоо байн гард иргэдээ бол таниулж сурчлага ажлыг бол хийж эхэлнэ. Тэгэхээр соёл гэдэг бол зөвхөн соёл урлагийг төсөөлж болохгүй л дээ. Өнөөгийн нийгэмд одоо соёлтой холбоотой их олон асуудлууд яригддаг. Тэгэхээр иргэдийг одоо ялангуяа одоо өсвөр насны хүүхдийг болон за мөн орон нутагт хөдөө орон нутагт соёлын ажлыг түгээх ажил бол нэн одоо тэргүүний асуудал болоод байгаа. За нийтийн номын сан болон за мөн одоо соёл урлагийн төвүүд маань сангалтай ажиллаж чадахгүй байна. Тэгэхээр энэ хөтөлбөр нь бол яг энэ чиглэл рүү бас чиглэсэн ажлуудыг бол зохион байгуулалт төлөвлөж байна.
Нийгмийн салбарт хэрэгжиж байгаа хөтөлбөрүүд эхнээсээ үр өгөөж өгч байгааг хэрэгжүүлэгч байгууллагууд мэдээлж байна. Тухайлбал оюутны хөгжил хөтөлбөрийн хүрээнд оюутнуудын оролцоо 1 жилийн дотор 18.4% өссөн байна. За багшийн хөгжлийг дэмжих эрдэм хөтөлбөрийн хүрээнд ерөнхий боловсролын 16 сургуульд багш хөгжлийн төв байгуулагджээ. За мөн багш нарын сайн туршлагыг түгээн дэлгэрүүлэх зорилгоор дорнодын боловсрол өдрөлгийг Улаанбаатар хотноо зохион байгуулсан багш нарын үн цэнийг нэмэгдүүлэхэд чиглэсэн томоохон үйл ажиллагаа болсон зэргийг дурдж байна. Хамгийн одоо үр дүн нь гарч байгаа хөтөлбөр гэх юм бол зарилдад жилийн хөтөлбөр маань байгаа. Сургууль хөгжлийн орчин, цэцэрлэг хөгжлийн орчин байх одоо жилдээ дэвшүүлсэн хөтөлбөр маань бас амжилттай хэрэгжиж байна. Сургууль цэцэрлэг болгон өөрсдийнхөө одоо нөөц бололцоонд тулгуурлаж эцэг их олон нийтийнхээ бас санал санаачлагад үндэслээд тухайн одоо салбарууд маань хүүхдийн хөгжлийн орчин бүрдүүлэх тал дээр нэлээд одоо агц дэвшилтэй явж байгаа хөтөлбөрөө гэж ингэж хэлж болно. Жишээлх юм бол одоо сургууль цэцэрлэг болгон гадна камержуулалт, гэрэлтүүлэг тэр орчны аюулгүй байдал ээлтэй орчин бүрдүүлэх дээр их санаачлагтай ажиллаж байна. За нөгөө талаар бид хөдөө сумдын 3 сумын 3 цэцэрлэг 3 сургуулийг хүүхдэд ээлтэй орчин бүрдүүлэх одоо нөгөө боловсон ариун цэврийн байгууламжтай болгохын төслийг энэ жил энэ хөтөлбөртөө уялдуулаад бас хэрэгжүүлж эхэлж байна. Одоо энэ 4 сард энэ ажил хийгдэнэ гэдэг. Гэх мэтчлэн хамгийн хэмжигдэхүй төлөвлөгцсөн ажлууд нь одоо тасралтгүй үр дүнтэй явж байгаа хөтөлбөр бол зарилт жилийн хөтөлбөрөө гэж ингэж. Өмнөх одоо яг энэ малчтар чиглэгдсэн хөтөлбөрөөс энэ залуу малчин хөтөлбөр юугаар онцлогтой даваа талтай хөтөлбөр юм байна. За өмнө нь бол яг хөдөлмөрлөлтийн үндэсний зөвлөлөөс одоо малчны хөтөлбөрөөр батлагддаг байсан. Энэ нь бол одоо 150-аас 150-аас 200 толгой малтай. За эргэн төлөлт нь бол одоо 2 жилийн хугацаанд байсан. За энийг бас онцлогийг харгалзаад энэ донд бас үнэхээр одоо малаа маллах гад малынхаа төлөө малаараа амьдралаа залгуулж байгаа залуу малчтын бас төлөнд орхигдоод байсан. За энийг үндэслээд бол бас аймгийн хэмжээнд судалгаа гаргаад манай аймгийн хэмжээнд бол 247 мянгад малчин байдаг юм байна. За үүнээс яг богд шилжүүлээд тооцох юм бол одоо 250 толгой малтай өрх нь 2381 байдаг юм байна. За үүний одоо үүн дотроо 35 хүртэлх насных нь болохоор 474 байдаг юм. Тэгэхээр зайлшгүй одоо энэ 250 хүртэл толгой малтай. За тэгээд 35 хүртэлх насны залуу малчд маань бас аймгийн хэмжээнд байдаг юм байна. Хөтөлбөрийн давуу тал нь юу гэхээр эргэн төлөлтийг одоо 36 сар болгож гисэн 3 жилийн хугацаанд төлөө аваад тэр бол ямар нэгэн малын хөлийн юугаар бол юугаар төлбөрөө төлөхгүй мөнгөөр төлөхдөө тухайн одоо залуу малчин маань хизээ одоо ноолын үеэлж гэдэг юм уу эсвэл намар одоо мал мах үнд орох үеэлж юм өөрийнхөө сонголтоор одоо төлөлтөө хийх нь бас энэ хөтөлбөрийн нэг давуу тал ингээ байж байгаа. За цаашид Доронтой аймаг эрүүл мэндийн салбартаа анхаарал хандуулах зайлшгүй шаардлага тулгарч байгаа. Тийм ч учраас энэ салбарт чиглэсэн хөтөлбөрүүдийг хэрэгжүүлнэ гэдгийг тодтоглоо. За нийгмийн салбарт хэрэгжиж байгаа эдгээр төс хөтөлбөрүүд 2 тэрбум орчим төгрөгийн санхүүжилттэй байна. Мэдээллийн хөтөлбөрийн ивент тэтгэгч Дорны мундраг цэвэр ус. Өнгөрсөн онд Доронтой аймгийн хэмжээнд 1182 иргэнд 120.2 га газрыг өмчлүүлжээ. Харин энэ онд 7144 иргэнд 712 мянган га газрыг өмчлүүлэхээр болсон байна. Монгол Улсын иргэнд газар өмчлүүлэх тухай хууль 2003 оны 5 дугаар сарын 1-ээс хэрэгжиж эхэлсэн. Улмаар 3 удаа сунгаж энэ оны 5 дугаар сарын 1-ээр газар өмчлөх хуулийн хугацаа дуусгар болох юм а. Өнгөрсөн хугацаанд Доронтой аймгийн нийт хүн амын 42.6% нь газар өмчлсөн байна. 2018 оны 5 дугаар сарын 1-ний өдрөөс Монгол Улсын иргэнд газар өмчлөх тухай хуулийн хэрэгжих хугацаа дуусж байгаатай холбогдуулан аймгийн хэмжээнд нийт 9619 иргэнд 1,113 мянган га газрыг өмчлүүлэхээр төлөвлөгөөний санал ирүүлжээ. За гэвч эдгээрээс Матад халах гол чаа болсон сумд сумын төвийн тэг гортхийн гадна газар өмчлүүлэхээр тусгасан зөрчил гаргасан байна. Нэгүгээр бас суурьшлийн бүсийн гадна сумын төвийн хөгжлийн ерөнхий төлөвлөгөөнд тусгадаагүй газарт газар өмчлүүлэх санал ирүүлжээ. Тухайлбал Матад сум 2018 онд 1500 иргэнд 135 га газар өмчлүүлэхээр төлөвлөснөөс 235 нэгж талбар нь сумын төвийн тэг гортгоос хэтэржээ. За ийм учраас дээрх шаардлага хангаагүй төлөвлөгөөг хасч 2018 онд иргэн өмчлүүлэх газрын байршил хэмжээ зориулалтыг батлуулах саналыг иргэдийн төлөөлөгчдийн хурлаар хэлэлцлээ. Тэгээ бүтэн 60-ны туршид одоо тэнд сууж амьдэрсэн ард иргэд малаа одоо бэлчээрт нь гаргахааргүй байхгүй. Өөрөө тэнд оршин сууж амьдарч байгаагаараа эдийн тухай хуулийг зөрчиж байгаа юм. Тэгээ энэ асуудлыг одоо бас хөндрүүлээд хэр
Юу ярьдаг бол энд байж байгаараа та нар одоо хэдийн хувьд тухайн хувьд зөрчөөд байна гэдэг асуудал. Тэгээ одоо хувьд зөрчихгүй гэхлээр одоо орсон сууж байгаа нөхцөлд энэ ард иргэдийн асуудлыг бид яаж шийдэх вэ? Энэ дээр ер нь холбогдох байгууллагууд маань бүгд анхаарал тавьж бас холбогдох бүх улсууд маань энэ дээр нэг санаа зорилго нэгтэй энэ асуудлаа шийдэх тал дээр анхаарахгүй ер нь явж одоо цаасан дээр үцгдсэн хуулийг мөрднө гэвэл чулуур орсон ер нь бол тун хүнд байдалд орох гээд байгаа. Тэгэхээр энэ асуудал дээр бүгдээр одоо анхаарал тавьж бас ойрын үед энэ асуудал дээр гаргалгаануудыг холбогдох бүх одоо мэргэжлийн байгууллагуудтай хамтарч ажиллах шаардлагатай байна. Энэ тал дээр би ийм саналтай байна гэж байна. Тэгэхээр Чавс хотод энэ газар өмчиж байгаа энэ газар чи бүгдээр яг Чавсд ерөнхийдөлгөөд заавал уйлдах байна. Тэгээ сая Дамдын базар дарга танилцуулж байна. Чавс хотын ерөнхийдлийг хүлээж аваагүй байгаа гэж. Тэгээ ажлын хэсэг байгуулчид хүлээж байна гэж. Тиймэрхүү албан байдлаар албан чимшиг хэрнээ бас аяг аль биш. Нэг иймэрхүү үйл ажиллагааг одоо аймгийн удирдлагуудын зүгээс зохион болгож байгаа харамсаад байна. Одоо үүний яг төлөвлөгөөний дагуу бүх юм хийгдээгүй гайг бид нар ингээд өдөр тутам мэдэрч байгаа шүү дээ. Одоо жишээлбэл аймгийн иргэдийн хурал дээр бид нар хурал холт болгонд л нөхөн олбор болгоно гэдэг 100 сая төгрөг 50 сая төгрөг гардаг. За энэгээр зам тавих гэж байгаа юм. Тэгэхээр зам дээр байгаа айлыг нүүлгийг шилжүүлэх нь бол тэр айлд нөхөн олбор болгоод 40 сая төгрөг болгоно бол 100 150 200 300 сая бид аймаг дэвтэ багтлаад аймгийн төсвийн мөнгийг өөрөө шиггүй зарцуулаад байгаа байхгүй. Тэгэхээр энэ газар зохион байгуулалтын ерөнхийлөгөөр одоо батлагдж байгаа өмчилж байгаа энэ газрууд чинь тэр Чавстаа ерөнхийлөгөөд бас уялдсан уу уялдаагүй юу? Одоо мөн адилхан эндээсээ олболоо дахиад газар чөлөөлнөгээ дахиад мөнгө батлуулаад ингэж яваад байж болмооргүй байгаа учраас Чавстаа ерөнхийлөгөөдөө энэ газар өмчлөхийн асуудлыг уялдуулаарай. Өсвөлд одоо хилцдэг аймгийн иргэдийн хурлаар хилцэх энэ газар зохион байгуулалтын төлөвлөгөө болон бусад асуудлыг хилцэж батлаа гэсэн чиглэлийг өгч байна. Сумдын засаг дарга нарт газар хэлцээ барилга утгуулалтын газрын дарга. Яагаад тэгэхээр сая зөрөгдөөдөр төлөвч хэлж чинь төлөвлөлтөө болоод асуудал эртнээс ярих хэрэгтэй гэж энэтэй санал нэг байгаа. Тийм учраас заавал одоо аймгийн иргэдийн хурал төсөв батлах хуралдааныг 12 сарын 5-ны өдөр хийсний дараа сумын хурал 12 сарын 15-ны өдөр хуралдах цаг хугацааны үед ингэж явахгүй. Энэ үед угаасаа хуулийн дээр заасан тодорхой одоо төлөвлөгөөтэй ажил учраас энийг зохион байгуулад энэ хуралдаанаараа шийдвэрлчүүд энийг одоо оны төгсгөлийн хуралдаанаар аймгийн хурал авч хэлцэнэ. Нэгдүгээр, хоёрдугаар иргэдийн хурал зөвхөн төсөв баталгаа хуралдах хурал биш. Энэ бол одоо тухайн орон нутгийн хөгжлийн эдийн засаг нийгмийн хөгжлийг одоо эрчимжүүлэх энэ чиглэлээр олон бодлого хөтөлбөрийг гаргаж бодлогын баримт бичгийг гаргаж хэрэгжүүлж хяналт тавьж ажилладаг ийм байгууллага байх ёстой. За хоёрдугаарт нь газрын даамлууд шинэ хуулиар газрын харилцаа барилга утгуулалтын газарт харьяалагдахаар болсон байгаа. Газрын харилцаа барилга утгуулалтын газраас цалингаа авч газрын харилцаа барилга утгуулалтын газраас томилогдож ажиллаж байгаа. Энэ Монгол улсын хэмжээнд юу н газар зохион байгуулалтын асуудлыг нэгдмэл нэг одоо зохион байгуулалтанд оруулъя, нэг төлөвлөлтөнд оруулъя гэсэн ийм одоо улс орны хэмжээнд явж байгаа бодлогын асуудал байгаа. Хөөчн бол сумын засаг дарга томилдог байсан бол энийг одоо аймгийн газрын харилцаа барилга утгуулалтын газар томилдог гэсэн. Тийм учраас мэрэгжил дарга зуугаар зөвлөгөө өгөх энийг оновчтой зохион байгуулах нь газрын харилцаа барилга утгуулалтын газрын даргад бүрэн эрх нь одоо ирсэн байна. Тийм учраас энэ асуудлыг шийдвэрлэнэ. Гуравдугаарт нь хилийн одоо зурвастай холбоотой асуудал ярьж байгаа. Энэ дээр хилийн бүсгээ бичсэн байгаа. Хилийн зурвас 15-аас доошгүй километрийг одоо доошгүй километрт хилийн зурвасыг байгуулах асуудлыг хил хамгаалах ерөнхий газар тогтооно гэж. Тэгэхээр 15 км-с илүүгүй гэсэн үг. Тэгэхээр 15 дотроо бас байж болно. Тэр нь сумын одоо онцлогтой тухайн нутаг дэвсгэрийн онцлогт хамааруулаад энийг бас одоо батлах ийм асуудал байгаа. Тэгэхээр энийг чулуу ороод сумын засаг дарганы тавьсан саналын дагуу энэ асуудлыг тусгаад нь санал боловсруулах танилцуулгыг газрын харилцаа барилга утгуулалтын газарт чиглэл болгож өгье. 2018 онд аймгийн хэмжээнд 7144 иргэнд 712338 мянган га газрыг өмчлүүлэхээр болж байна. Монгол Улсын иргэнд газар өмчлүүлэх хуулийг цаашид хугацаагүй үргэлжлүүлэх саналыг салбарын яамнаас улсын хурлд өргөн барихаар бэлдэж байгаа гэдгийг мэдээллээ. Мэдээллийн хөтөлбөрийн ивент тэтгэгч Дорны мундраг Цэврус. Зэвсэг төчний 327 дугаар ангийн сургалтын талбай хийх газрыг улсын тусгай хэрэгцээнд авах асуудлыг өнөөдөр иргэдийн төлөөлөгчдийн хурлаар хэлэлцэн шийдвэрлэлээ. Эрдэнэ сумын 5 дугаар багийн нутаг дэвсгэрт 522 га газрыг улсын тусгай хэрэгцээнд авахар боллоо. Эрдэнэ сумын 1-р баг зэвсэг төчний 327 дугаар ангийн хойтлын газрыг иргэдэд гэр бүлийн зориулалтаар 2003 оноос хойш өмчлүүлжээ. За гэтэл 2010 онд улсын хурал засгийн газрын маш нууц тогтоол гарч
Иргэдэд олгогдсон 516 га газрыг улсын тусгай хэрэгцээнд авах шийдвэр гарсан байна. Ингэхдээ Дорнот аймгийн эрх бүхий байгууллагаас санал аваагүй шийдвэр гаргасан нь давхцал үүсгэжээ. Одоо ингийн сахиулах хүчний буудлын бэлтгэлийн полигон байгуулад тэнд хойш нь харуулад одоо болон нууц нөхөхад тодорхой хэмжээний буудлын сургууль хийн энтергээд одоо бид нар бас зарим нь санаж байгаа бах та нар. Ингээд онгоцсон суугаад хойшоо хойдлын замаар явах чинь нэг баахан өргөс тор татцсан нэг дайны байдлын юм шиг бид нар хот руу орж ирдэг гэсэн. Яг тэр хэсэг талбай дээр авцсан байсан. Тэр бол манай гомчлолынхээ аль хэдийн юм гаргачаад шийдчихэд явсан газар дээр хэзээ хойно нэргүй урандаа бол тэр захирамж тогтоол гаргаад дэшээ биднэрт мэдгэдэггүйгээр биднэртээ зөвлөхгүйгээр батлан хамгаалах яамд дэлгээгээд тэр нь орж ирэнгуудаа ингээд давхарцсан асуудал гарч ирээд манай аймгийн хурлын шийдвэр нь тогтоолууд нь төрүүлж гарсан учраас бид тэрнийг одоо өнөөдрийн нэг нөгөө хэлэх юм бол тэр нөхөн авах солих мойлох энэ гэдэг асуудал үүсэхгүй байхаар байсан юм аа. Энийг бас армийн жанжин штабаас хүртэл хүмүүс ирж биднэрт энд уулзалт учирч зохион байгуулалтын энэ асуудлыг ярьж ирсэн. Тэр үеийн л одоо би яг өмчлөл нь эхлээд тэрэн дээр одоо энэ статистикийн дарга инкваторыг хүртэл тэнд өмчлөл нь тэр зүүн тишээ яваад тэр одоо хойдлын тэр нэг торолцсон гашаа байдаг байгаа сүүл буусан шүү дээ. Тэрэн дотор инкваторыг хүртэл өмчлөлөд авсан байсны нэгнийхийг энэ тэр хөөж гаргаад авчлаа яах вэ гэдэг асуудал тавиад орж ирж исэн баг. Тэгэхээр энд бол бас тодорхой хэмжээний тэр ангийн удирдлагуудын буруутай үйл ажиллагаа аймаг хотыг үл томсорлсон ийм асуудлаас болж энэ асуудал бол үүссэн юм аа. Энэ асуудлаар бол бид нэр 3 жил дараалан одоо жанжин штабтай армийн дээд удирдлагатай нөхцөл бид нэр бол нэлээд чулуу хайлтж хоёр тишээ бид хоёр талаас уулзалтууд хийж ирсэн баг. Тэгээ эцээтэйгээ энэ явсаар аваад ингээд ийм асуудалд хүрсэн. Өнөөдөр ч гэсэн одоо энэ асуудлаар энэ саяны зурвас газар оруулахын мөрт армийн жанжин штабаас одоо бацаахан гэл нэг хорондоо одоо өдөр шөнөгүй уцаар загнадаг. Бид бүхнийг ярьдаг дарамталдаг тэр үеэл одоо газар зохион байгуулалт гэж 600 газрын ёжисын газар зохион байгуулалтын хэлц газрын дарга нарын хүртэл одоо байнга ирж идэг л байна. Ийм л асуудлууд болж ирсэн. Одоо л яг энэ одоо тэгээ яг одоо нэгэнд одоо энэ буулгын полигон дээр нь саяны тэр зурвас газрыг оруулаад л өгж байгаа байхгүй. Газрыг бол энэ 327 дугаар ангил өнөөдөр нэг авчиргүй хашаалаад торлоо сүйд болцсон юм байхгүй. Тэрэн дээр нь тэрийг тодорхой хэмжээний сургалтын буудлага явах үедээ ойр орчны ард иргэд нь 14-с 21 хоногийн өмнө урьдчилан мэдээ дамжуулж өгөөл холдуулахаас биш бусад үед нь бол тэнд нь мал үйлчлэх өв садлаа авахын тулд ээж болох юм а гэдгийг бас уулаад дарахтаа бас нэг санал солилцож өнгөрсөн 12 сарын хурлын дараа нэр бас санал солилцож л байсан мөнхтөр дарахтаа. Засаг захиргааны нэгжийн хуулийн 25-1-ийг авсан ч буруу байна. Газрын хуулийн 21-ийг авсан ч буруу байна. Аймгийн хурлын бүрэн эрхэд газартай холбоотой асуудлын заавал байгаа. Тэр хурлын бүрэн эрхийн асуудлын заавал тасах ёстой. Тэрнээс олонхын саналаар одоо юу гэнэ батална адэргсэн ийм шийдвэрийг бол ийм тогтоол дээр үнэлж болохгүй шүү дээ. Тэгээ энэ дээр өөрөөсөө эрх зүйн юм дээр сайн суралцах хэрэгтэй. Хоёрдугаар асуудал нь улсын тусгай хэрэгцээнд газар авахын нэг хор холбогдол нь бол аймагт ерөөсөө ямар ч бас нөгөө талаас өгөөжгүй байдаг. Бид нар тэр даачгийн газрын төлбөрийг авч чаддгүй одоо бол тэр тусгай хэрэгцээнд өгсөн гэдэг л халахвч байдаг шүү дээ. Тэгэхээр газрын төлбөр тусгай хэрэгцээнд авсан газрын төлбөр энэ батлан хамгаалалттай холбоотой гэж бас бодвол одоо татвар юм төлбөр юм юу ч тавигдахгүй л тийм асуудал үүсэж байгаа. Тэгвэл орон нутгийн эрх хэмжээнд бас тэр газрын төлбөрийг хардаг ямар эрх зүйн зохицуулалттай гэдгийг үгүй бол ямар эрх зүйн зохицуулалт оруулах шаардлагатай гэдэг. Энэ дээр нь бас манай одоо газрын албаныхан бас хариуцлагыг санаачлагтай ажиллах хэрэгтэй байхаа л гэж ийм саналыг хэлхийг хүсэж байна. Тэгээ хууль эрх зүйн энэ акт гэдэг маань өөрсдөө бүгдээрээ одоо архивт бол байнга хадгалагдах нэгж болж орчдөг шүү дээ. Тэгээ ийм сонин одоо хуулинд нийцэхгүй зүй заалт хийчээд архивт хадгалуулчаад хизээ үеийнх нь хурал ийм гаргаж ирсэн гэдэг хизээ нэг түүхэнд нэг онгонд орохын дороо сууцгааж иж бас болохгүй байх шүү. Хэрлүүлэгч гэсэн энэ гаргаж байгаа шийдвэрүүд дээр тэр үндслэмийн сайн одоо хуулинд нийцүүлж гаргаж явах шаардлагатай байна гэж саналыг хэлж байна.
Өнгөрсөн 2017 оны 10 дугаар сарын 20-ны иргэдийн төлөөлөгчдийн хурлаар зэвсэгтвчний 327 дугаар ангийн сургалтын газрыг 5 дугаар баг шилжүүлэх тухай асуудлыг хаалттай хэлэлцсэн. Харин өнөөдрийн 7 дугаар хуралдаанаар зэвсэгтвчний 327 дугаар ангийн сургалтын талбай их газрын асуудлыг нээлттэй хэлэлцэж, Хэрлэн сумын 5 дугаар багийн нутаг 327 дугаар ангийн буудлын полигоны баруун талд хаяа залган 522 га газрыг улсын тусгай хэрэгцээнд авах асуудлыг шийдвэрлэлээ. Мэдээллийн хөтөлбөрийн ивент тэтгэгч Дорны мундраг Цэврус. Анхаарлаа хандуулсан үзэгчдэд баярлалаа. Мэдээллийн хөтөлбөрийн төгсгөлд бид та бүхэнд ойрын өдрүүдийн цаг агарын мэдээллийг танилцуулъя. Мэдээллийн хөтөлбөрийн ивент тэтгэгч Дорны мундраг Цэврус. Манай мэдээллийн хөтөлбөртэй хамт исэн үзэгч та бүхэнд баярлалаа. Та бүхний маргаашин ажил үйлсэд амжилт хүсье. Сайхан амраарай. Баяр та үзэгчдээ.